За бидний түүх Иесусаа гих охиноор эхлэх бөгөөд тэрээр нэгэн компанид өдөр шөнөгүй зүтгэснээр эцэстээ хэд ачааллаас болж амиа алддаг. Тэрээр Бурханы өмнө очиход Бурхан түүний ямар их зовж байсныг нь анзаарч эцэст нь жинхэнэ ад жаргалаа олох шинэ амьдралыг бэлэглэхээр шийднэ. Иесусаа ердөөл амар тайман уужуу амьдрахыг хүссэн тул өшгөн мөн хизээч хөшрөхгүй байхыг хүсдэг. Ингээд Бурхан түүний эвслийг биелүүлж өшгөн мөнхийн шулмын дөрөөр өөр ертөнцөд дахин төрүүлдэг. Иесусээ өндөр болон дунд Бурханы түүнд зориулсан үлдээс нэгэн бяцхан байшинг олох бөгөөд шинэ амьдралаа эхлүүлэхэд шаардлагатай мөнгө болон жижиг хутгатай болсноо анзаарна. Тэрээр ойролцоох тосгон руу явахаар шийдэгч замдаа өөрт рүү дайрах Исламтай таардаг. Гэхдээ Ислам түүнийг огтхонч гэмтэж чадахгүй л дээ. Иесусээ утгаараа нэг далайгаад л түүнийг ялж өнөөхөн шидэт талст болон хувирахыг харна. Хожим нь хэрэг болж магадгүйгээ цааш явах гэтэл гинэт бөөн Исламд бүслүүлчихдэг. Үүний дараагаар Иесусаа арайхийн тосгонд хурж ирэх бөгөөд нэгэн эмэгтэй түүнд туслахаар болно. Эмэгтэй Иесусааг адал явдал хайгчдын гилд рүү дагуулж явах ба тентхийн угтах ажилтан түүнтэй мэдлээд энэ тосгон маш тайван газар бөгөөд энтийн цорын ганц магас нь ердөөл Ислам гэж хэлж өгдөг. 300 жилийн дараах гинтийн үр дүн Иесусаа цуглуулсан шидэт талстуудаа харуулхад угтах ажилтан гилдэд бүртгүүлсний дараа л үүнийг мөнгөөр сольж болно гэв. Тиймээс тэр бүртгүүлэхээр шийдээд зааврын дагуу шидэт тавцан дээр гараа тавихад түүний дөнгөж 1-р түвшний шулан болохыг харуулна. Угтах ажилтан түүнийг ийм бага түвшинтэй хэрнээ өшгөө мөнх гэдгийг мэдээд маш их гайхдагч Иесусаа зүгээр л азтай байсан юмаа гэд аргацгаана. Ингээд гилдэд албан ёсоор нэгдэж талстуудаа зоосоор сольж авлаа. Дараагийн өдрүүдээс эхлэн Иесусаа өдөрт 25 Ислам устгах, ногооны талбайгаа арчлах, ойгоос түүсэн эмийн ургамлаа зарах гэсэн маш энгийн хвшилтэй болдог. Ингээд 300 жил өнгөрсний дараа харахад Иесусаа нөгөө л өдөр тутмын хэв маягаар амьдарсаар байх бөгөөд одоо л Исламуудыг ямар ч хүчин чармаалтгүйгээр устгаж чаддаг болжээ. Тэр тосгоныхын дэм тариагаар туслаж өвчин дахлыг зогсоож өгдөг байсан тул өндөрлөгийн шулам гişх нэрээрээ алдарсан байлаа. Гилдийн угтах ажилтан Наталия Иесусааг хамгийн сүүлд хэдэн зууны өмнө шалгалт өгсөн учраас дахин шалгуулахыг санал болгоно. Иесусээ дурамчхан зөвшөөрсөнд шалгалтын үр дүнг хараад хоёулаа мэл гайхаж орхидог. Учир нь түүний төвшин аль хэдийн 99-д хүрч үзүүлэлтийг нь үнэхээр солиотой хэмжээнд очсон байв. Иесусээ өнөөг хүртэл дандаа л Ислам алж нэг ч удаа жинхэнэ адал явдалд гарч үзээгүй тул төхөөрөмж эвдэрчтэй гэж бодно. Гэхдээ Натали түүнд энэ бүхний 300 жилийн турш тасралтгүй хийснийг нь сануулж бас түүнд авсан туршлагын оноог нь давхар өсгөх тусгай чадвар байгааг хэлж өгдөг. Натали сая Ислам устгаснараа тэр дэлхийн хамгийн хүчрхэг адал явдал хайгч болсон гэдгийг нь тайлбарлалаа. Гэвч Иесусаа зүгээр л игэл жирийн амьдрахыг хүсдэг тул үүнийг сонсоод огтхонч баярлсангүй. Тэр Наталиагаас үүнийг нууцлахыг гуйх бөгөөд Наталия баг зэрэг эргэлзэн ч түүний үслийг зөвшөөрнө. Иесусаа чадвараа шалгаж үзэхээр шийдэж ус хөлдөөх мөсөн шидэт тарин ашиглалтал санамсаргүйгээр бүхэл бүтэн хүрхрээг хөлдөөж орхидог. Ямар асар их хүчтэй болсноо ухаарсан тэр гал мөсөн шидийн аль алиныг нь удирдах чадгаа мэдэж авсан бөгөөд энэ нь өдөр тутмын амьдралд нь хэрэг болно гэж бодно. Гэвч тэр хичнээн олонний анхаарлаас хол байхыг хичээсэн ч түүний хүч чадлын тухай цуу яриаг сонссон хэсэг адал явдал хайгчид гинэт гарч ирнэ. Тэгээд түүнийг тулаанд дуудхан тэр. Иесусаа өөрийгөө зүгээр л эмийн ургамлын тарьж амжиргаагаа заалгуулдаг жирийн нэгэн шулам гэж итгүүлэхийг оролцсон ч тэд түүний асар их маанаг мэдэрсэн тул заавал тулалдна гэж гүрийнэ. Ингээд Иесусаа хэрвээ өөрөө ялвал түүнийг ердөөл жирийн шулам байна лээ гэсэн зурхлыг тарах ёстой гэсэн болцолтойгоор тулалдахыг зөвшөөрдөг. Тэр тэднийг тойруулан зурж хэн нэгэн зурааснаас гаруул ялагдсан тооцно гэдгээ тайлбарлав. Гэтэл нэгэн адал явдал хайгч салхины шид ашиглан хүй салхи үүсгэхэд Иесусаа түүний шидийг дуурайх гэж байгаад санамсаргүйгээр авраг том хүй салхи үүсгэж орхино. Өнөөх хэдийг хийсгээд хайчхан тосгоныхон үүнийг хараад түүнийг ямар хэтрүүлэгтэй хүчтэй болохыг нь бүрэн баталчихдаг. Иесусаа уурлаж Наталийг амлалтаа зөрчлөө хэмээн загнадагч Эрнест гэдгээр өөрөө энэ мэдээллийг задруулсан гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Түүний нэр хүнд нь улам бүр төгсөөр эцэст нь Лайка гэх луугийн чихэнд хүрч тэрээр Иесусааг тулаанд дуудахаар ирнэ. Иесусаа тулдахгүй байхын тулд хамгийн хүчрхэг гэх цолоо түүнд өгье гэж оролцсон ч Лайка заавал тулдаж байж асуудлыг шийднэ гэж зүтгэдэг. Лайкагийн догшин авираас болж байшинг сүйтгэхийг хүсээгүй тул Иесусаа дурамчхан тулдахыг зөвшөөрөв. Дараа нь тэд хоёулаа тэнгэрт хөөрч Лайка галаар төрөх гэд Иесусаа мөсөн шидээр хариу барьж түүний галыг няцаадаг. Лайка сарвуугаараа Иесусааг цохих гэж цөхрөнгөө барж дайрах боловч тэр бүх дайралтаас нь болтож амруу нь мөсөөр хөлдөөж орхино. Лайка тулааныг үргэлжлүүлэх боломжгүй болж тархин хөлдснөөсөө болоод тийжлэх зураа санамсаргүйгээр Иесусагийн байшинг сүйдэгчхэнд ир. Иесусаа ч уурлаж ганц цохилтоор Лайкаг ухаан алдуулж орхидог. Тэр Лайкаг хохирлоо төлөхийг шаардсан ба Лайка мөнгөө авч буцаж ирнэ гэж амлаад явна.
Байшингаа засагдах хүртэл Иесусаа тосгонд үлдэхэр шийдэх боловч лууг ялсныг нь бүгд аль хэдийн мэдсэн байсан тул тосгоны захиргааны байранд барилахыг санал болгодог. Маргааш өглөө Лайка Иесусаатай уулзахаар ирэгч Иесусаа түүнийг хүн дүртэйгээрээ байхад нь таньдаггүй. Лайка байшингийн засварын мөнгийг нь өгч тулааны үеэр өөрийгөө сурах зүйл маш их байгааг нь ойлгосон учраас шавин болж болох эсэхийг асуудаг. Иесусаа өмнө нь хүн сургаж үзээгүй бас зүгээр л ислам алж хүчтэй болсон болохоор эхэндээ эргэлздэг. Гэхдээ Лайка өөрийгөө маш их хэрэг болон бүх гэрийн ажлыг нь хийгээд өгье гэж гуйсан тул Иесусаа түүний багш нь болохыг зөвшөөрнө. Тэд хамтдаа шинэ амьдралаа эхлүүлэх үед Иесусаа байшин хоёуланд нь арай жижигдэж байна гэдгийг анзаарна. Ингээд Лайка байшинг нь томруулахад туслахыг гэлээ. Лайка өдөр шөнөгүй бүр огт амрахгүйгээр ажилласаар төлөвлөгч Иесусаа түүнийг хэтрүүлж ажиллах хэрэггүй хэмээн болиулдаг. Ингээд Лайка зөвхөн өдрийн цагаар л ажиллах болж хэсэг хугацааны дараа байшин бэлэн болоход Иесусаа түүнийг үнэхээр мундаг ажилсанд нь магтдаг. Үүний дараа Иесусаа хэсэг исламыг алж байгааг хараад Лайка ихэд гайхдаг. Учир нь тэр ийм өндөр төвшөнд хүрэхийн тулд маш их хүнд бэлтгэл хийдэг гэж боддог байж л дээ. Иесусаа түүнд амьдрал цаг хугацаа их байгаа тул асуудалд хөнгөн хандахыг сануулна. Харин энэ үеэр нэгэн ачрахалтай охин тэднийг холоос ажиглаж Иесусаагаас өшөөгөө аавна гэж амандаа бутандаг. Дараагийн өдөр нь Лайка өглөөний цай бэлдэх боловч бусдад хоол хийж тасаагүй болохоор хэтрүүлээд маш их хийжигдэг. Хоол Иесусад маш их таалагдах бөгөөд Лайка өдөр бүр хийж байхыг санал болгодогч Иесусаа ээлжилж хийж бай гэдэг. Мөн Лайка тосгоны хамгаалтад сул байгааг анзаарч мангасууд дайруул амархан сүйтгэгдэх аюултай хэлнэ. Тэр тосгоныг тойруулан хамгаалтын хаалт тавих санал гаргахад Иесусаа байнга тосгоныг манад байх боломжгүй учраас энэ санаа ихэд таалагддаг. Дараа нь тэд ойролцоо хад руу очиж Лайка хаалт хэрхэн тавихыг зааж өгнө. Тэд шидэд тойрог үүсэн хаалтаа амжилттай барьжуулснаар тосгоноос хулгай хийх гэсэн нэгэн хулгайчийг хөлдөөж орхидог. Лайка тосгоны даргад энэ бүхэн багшийн минь ач тус гэж хэлэх бөгөөд дарагч баярлаж хүмүүст энэ тухай зарлана. Ингээд бүгд Иесусааг магтаж эхлэхэд Иесусаа харин хүмүүсийн анхаарлыг Лайка руу чиглүүлэхийг хүсв. Тиймээс түүнийг ийм мундаг санаа гаргасанд нь магтаж түүнийг луу гэдгийг тосгоныхон танилцуулдаг. Шулан болон луугаар хамгаалуулсан болохоор тосгоныхон илүү аюулгүй тайван болдог. Гэвч нэгэн өдөр Фалфа гэх охин Иесусаатай уулзахаар ирж өөрийгөө түүний охин гэж танилцуулдаг. Лайка түүнийг охиндоо гэдгийг сонсоод маш их гайхсан ч Фалфаг ээж гэж юу байдгийг мэдэхгүй андуурч байна гэж бодно. Фалфа дүүн Иесусаагийн тухай судалж байгааг хэлэхэд Иесусаа өөрийгөө бүр хоёр охинтой гэдгийг сонсоод цочирддаг. Гэтэл Фалфагийн дүү Шаалаа нь Иесусааг алахыг хүсэж байгааг хэлснээр байдал бүр аимшигтай болно. Тэд Фалфаг дотог шүрж жигнэмгээр дайлах зураа Шаалаа яагаад Иесусаагийн амийг таслах гээд байгааг гайхан асууна. Фалфа Иесусаагийн хийсэн бүх зүйлээс болж дүүн түүнийг үзен яддаг болсон гэж тайлбарлав. Лайка ирж буй аюул бэлтгэлтэй байхыг сануулж Иесусаа Фалфагаас дүүн ямар төрлийн шидээр дарахыг асуудаг. Шаалаа үргэлж хаажаа шидний бэлтгэл хийдэг болохыг дуулмагц Иесусаа энэ бол зөвхөн тодорхой нэг төрөлтөнд үйлчлдэг шид бөгөөд байн хэдий чинээ наривчлалтай байна, шидэн төдий чинээ хүчтэй болдог гэдгийг саналаа. Лайка энэ шидийг хэдэн 10 жилийн сургалтгүйгээр ашиглах боломжгүй гэдгийг дуртахад Иесусаа Фалфагаас тэдний насыг асууна. Тэд ойролцоогоор 50 настай гэдгийг сонсоод Иесусаа тэднийг жирийн хүмүүс биш гэдгийг бүрэн ойлгодог. Иесусаа Шаалааг өөрийнх нь эсрэг ямар төрлийн хаажаа шид хөгжүүлсэн бол гэж гайхаж байтал гинэт газар хөдөлж Фалфа дүүгээ харахаар гадагшгүй. Лайка Шаалагийн эргэн тойронд аюултай аавраа байгааг анзаарах бөгөөд Фалфа түүнийг зогсоохыг оролцсон ч Шаалаа ээжтэй алуусныхаа өршөөг заавал авна гэж зүтгэнэ. Иесусаа түүнийг алсан байх ямар ч боломжгүй гэдгийг тайлбарлагч Шаалаа түүнд тоолж баршгүй олон ислам алсныг нь сануулна. Иесусааг бүр төөрөгдөлд орох үед Фалфа тэднийг үгсэн исламуудын сүнс нэгдснээс үүссэн исламын онгодууд гэдгийг тайлбарлаж өгдөг. Шаалаа Иесусааг алж үгсэн исламуудын төлөө гашуудна гэх боловч Иесусаа түүнийг жаахан хүүхэд тул тулдахыг хүсэхгүй л байлаа. Лайка салхины шидээ ашиглаж хувь салхи үүсгэхийг зөвлөгч Шаалаа хаажаа шидээ ашиглан түүнийг зогсоож орхив. Шаалаа Иесусааг хамаг шидээ ашиглахыг шаардсан тул Иесусаа галаа нэгтгэн хүчтэй дайралт хийсэн боловч Шаалаа тэр дор нь үгүй хийжигдэг. Иесусаа Шаалагийн байн зөвхөн өөрөө бөгөөд Лайка болон Фалфад ямар ч гэмтэл учруулахыг ойлгодог. Тиймээс тэр нисээд зүхтайг оролдогч Шаалаа нисэх шидийг нь устгаж тэр газарт хүчтэй унана. Шаалаа түүнийг зүхтаалахгүй гэж хэлэхэд Иесусаагийн нүдний өмнөр нь амьдрал нь зурвсхийн өнгөрч үхэлтэйг нүүр толгоход бэлтгэдэг. Гэтэл гинэт Лайка лууны дүүрээр хувирч дайралтыг нь хаадаг. Тэр багш руугаа дайрахыг зөвшөөрөхгүйгээд Шаалааг цохиж ухаан алдуулж орхино. Шаалаа ийм амархан ялагдсанд нь бүр итгэж ядаж байлаа. Үүний дараа Фалфа Шаалагийн хаажаа шидний цорын ганц байн Иесусаа байсан учраас түүний эсрэг маш үр дүнтэй байсан ч бусад хүмүүсийн эсрэг ямар ч нөлөөгүйг тайлбарлаж өгөв.
Шаалаас ирмэгцэн Иесус орой дахин дарихыг оролдсон боловч хаажаа шидэн хэдэн 10 жилийн бэлтгэл шаарддаг тул дахиж ашиглах боломжгүй болсон байлаа. Тэрээр амьдралынх нь ганц зорилго нь энэ байсан хэмээн сэтгэлээр унана. Харин Иесусаа түүнийг одоо ч амьд байгаа тул амьдрах шалтгаан байгааг хэлж өшөөгөө авахын тулд хамаагүй амьдр гэж урам өгдөг. Фалва дүүгээ ухаангүй байхад нь Иесусаа халамжилсныг нь хэлж харин Иесусаа түүнийг өөрийнх нь охин учраас зүгээр орхиж чадаагүй гэдгээ тайлбарлав. Шаалаа охин нь гэдгийг үүсгэж чадахгүй ч Иесусагийн слаймуудад хийсэн зүйлийг мартаж чадахгүй л байв. Фалва хүн болон слаймууд бол төрөлхийн дайснууд тул үргэлж хоорондоо тулалддаг. Тиймээс амьд байгаадаа л баярлах хэрэгтэй дүүдээ хэлнэ. Иесусаа тэднийг хамт амьдрахыг өрсөн ч Шаалаа генетикэн зөвшөөрснөөр бүгдийг нь баярлуулна. Лайка тэдэнд зориулж утга хөдөлгөөлөг хийгээд санал болгоно. Тэд бүгд хоолны материал цуглуулахаар гарцгаана. Тосгон руу алхах замдаа Иесусаа эгч дүү хоёрыг өдийг хүртэл юу хийж байсныг нь асуудаг. Тэд өөрсдөө тунгалаг өнгөтэй муу слаймуудыг устгаж байсан гэд муу слаймын сул тал руу чичиж алж үзүүлв. Иесусаа тэдэнд тосгоныг танилцуулж оройн хамтдаа оройн зог барих үедээ тэрээр охидтойгоо хамт байгаа үедээ үнэхээр аз жаргалтай байгаагаа мэдэрдэг. Фалва Шаалаа хоёр эльфүүдийн түүхийн талаар ном унших үед Иесусаа өмнө нь хизээч эльфтэй таарч байгаагүйгээ гинэт сандаг. Гэтэл тэр мөчид хэн нэгэн хаалга тогшиж тэд Халкара гэдэг залуу эльфтэй уулзсан тэр. Халкара Белзебубгийн өндөр зэндааны чөтгөр төгдөж байгаа тул тусламж хэрэгтэй байна гэлээ. Гэвч Иесусаа тулаан их дургүй учраас хаалгаа шууд хаахыг оролдсон боловч Халкара туслаач хэмээн гуйд зуралцаар Иесусагийн гэрт үлдэх зөвшөөрөл авна. Халкара Хайнт мужийн жижиг эльф үндэснээс гаралтай бөгөөд урамлаар им хийдэг байснаа хуучлав. Саяхан дээр нэгэн энергийн ундаа хийсэн нь маш эрэлттэй болж жижиг үйлдвэр хүртэл нээсэн ч үйлдвэрлэл нь эрэлтийг үүсгэж байжээ. Лайка Белзебуб яагаад түүний хүүгэд байгаа гайхан асуухад Халкара Белзебуб тэр энергийн ундааг уусан ч ундаан чөтгөрүүдэд тортой байсан учраас үхэх шахаж өшөөгөө авахар хайж байгааг хэлдэг. Халкара Иесусаагаас дахин тусламж гуйж Фалва Шаалаа хоёрч түүнийг өрөвдөж байгаагаа хэлв. Ингээд Иесусаа түүнд туслахаар зөвшөөрөгч Белзебубтай толдохыг хүсэхгүй байгаа тул зөвхөн орогнох газар л гаргаж өгнө гэдгээ хатуу саналдаг. Тэр Халкара товцос өгж өөрийнх нь хоёр дахь шав болж жүжиглэхийг даалган байшингаа тойруулан хамгаалтын хаалт тавилаа. Үүний дараа тэд хамтдаа хооллох бөгөөд Халкара Белзебубаас дутаж байхдаа зөвхөн модны самраал гол зогсоож байсан бөгөөд халуун ногоо өдөд нулим сунгадаг. Фалва Шаалаа хоёр түүнд яг л гэртээ байгаа мэт сэтгэл төрүүлэхийн тулд өөрсдийнхөө хоолыг өгснөөр Халкараг бүүрчиг хөлөлчихнө. Иесусаа Халкара хоёр ойгоос ургамал түүгээр гарах бөгөөд Иесусаа түүнийг зөвхөн олон төрлийн мөөг түүж байгааг анзаардаг. Халкара мөөг бол түүний гол мэргэшил бөгөөд мөөгийн талаар бүгдийг мэддэг гэж өнгөрөх аж. Тэд мөөгээр хоол хийж Иесусад маш амттай санагдах боловч гинэт Халкара зогсолтгүй инээж эхэлдэг. Иесусаа түүнийг санамсаргүйгээр хортой мөг идчихснийг нь ухаарч ямар гаж нөлөөтэйг нь асуухад Халкара хүмүүсийг хяналтгүй инээлгэж босод руу итерхий нийн нүгэ ханддаг болно гэдгийг тайлбарлана. Иесусаа шидэ ашиглан түүнийг хэвийн байдалд оруулсан бөгөөд Халкара бүгдээс гаргасан үйлдэлтэй уучлалт гуйдаг. Тэр уучлалт гуйхан ялдамт дахин мөөг бэлэглэхэд бүгд маш амттай болсныг нь хэлнэ. Үүний дараа Иесусаа Халкарад хэрхэн слайм агнахыг зааж өгөх бөгөөд Халкара үүнийг хараад биширсэн ч тэр өөрөө ганц слаймыг ялахын тулд маш олон удаа зохиох хэрэгтэй болдог. Тэр өдрийнхөө орой тэд тосгоноор зочлоход тосгоныхон Халкара руу нүд тасралтгүй ширтэх бөгөөд энэ нь Иесусаа баг зэрэг атаархуулсан ч Халкара түүнд өөртөө илүү итгэлтэй байхыг зөвлөдөг. Иесусаа хадлал хайгчдын гилд рүү явах үедээ Халкараг барьсан хүнд 15 сая алт өгнө гэсэн 90 сурвалжлах самбар олж харав. 90 сурвалжлах хуудсанд түүний гадаад төрхийг дүрслээгүй байсан тул хадлал хайгчид түүнийг олж чадахгүйг Иесусаа мэдэж байсан хэдий ч Белзебуб тэднийг олох тийм ч хол биш болсныг мэдэрнэ. Тэр Лайкад охтыг нь аюулгүй газар руу авч явахыг даалгагч Шаалаа хамт толдохыг хүснэ. Фалва хүнийг зүгээр сайн охин байх гэсэн ордлого гэдгийг мэдэж байсан бөгөөд энэ нь Иесусад илүү төвөгтэй байдал үүсгэнэ гэдгийг ойлгуулна. Лайка лууны дүрдээ орж охтыг авч явахын хооронд Иесусаа өөрийнх нь хийсэн хаалт Белзебубээс тэднийг хамгаалж чадна гэж найдаж байв. Халкара энергийн ундаагаа ууж бүтэн шүнжэнгөө тулалдсан ч чадгаараа ирч хүчтэй болсноо хэлнэ. Тэр зөвхөн өөрөө хэрэглэж чадах зүйлсээ л хийдэг гэдгээ дурддаг. Тэр Иесусааг бас ундаанаас нь уучсан гэж бодсон ч Иесусаа огт уугаагүй гэдгээ хэлнэ. Халкара шалан дээр хэд хэдэн хоосон сав байгааг хараад тоглоод байгаа юм уу гэж гайхах боловч Иесусаа одоо тоглох цаг биш гэдгийг сануулна. Тэгээд Халкараагаас Белзебуб ялаа юу гэж асуудаг. Халкара Белзебуб бол ялаануудын эзэн гэгддэг болохыг хэлэх үед л тэдний эргэн тойронд дүгнэж байсан ялаа бол үнэндээ чөтгөр Белзебуб бөгөөд энергийн ундааг уусан эзэн гэдгийг ухаардаг. Белзебуб хүний дүрдээ хуурахад Иесусаа түүнээс яагаад шууд өөрийгөө илчлээгүйг асуув. Белзебуб Халкараг үнэхээр энд байгаа эсхийг баталгаажуулахыг хүсснээс гадна ялааны дүрээр айлын гэрээр хэсэг дуртайгаа хэлдэг.
Тэр Халкаараа түүнийг олох гэж маш их зовлон тулснаа хэлнэ. Халкаараа амь насныг нь өшөөхийг гуйж Белзебубын төлөө юу ч хийхэд бэлэн гэдгээ амлана. Белзебуб түүний сонсоод баярлагч Иесусаа Халкаараагаас зуурч шавьтан хийх аливаа тохиролцоо заавал багшаар нь дамжих ёстой гэж шийдэмгий хэлдэг. Тэр Белзебубыг явахыг шаардах боловч Белзебуб өөрөө удаан хугацаанд тулдаагүйгээд Иесусаг тулаанд дуудав. Иесусаа түүнтэй шударгаар тулдахыг зөвшөөрн хоёулаа гадагш гарах бөгөөд Белзебуб түүнийг шийдвэртэй харамсандаа гэж сүрдүүлнэ. Гэвч Белзебуб чөтгөрийн дүрдээ хувирах үедээ Иесусагийн тавьсан хаалтанд өртөж шууд л цахилгаан цохиулчихсан тэр. Тэр Иесусад шудраг тулдана гэсэн амлалтыг нь сануулхад Иесусаа уучлалт гуйдаг. Биеийн байдал нь муу байсан ч Белзебуб тулдахыг хүссэн хэвээрээ байсан боловч гэрний тухайн алдаад унчив. Иесусаа түүнийг дотогш оруулж эмчлэг шидээрээ идгэнэ. Гэхдээ чөтгөр хүн учраас энэ зөв шидэр байсан хэсгэд эргэлзэж байлаа. Белзебуб бодлогоо сэрж Иесусааг үнэхээр сайн хүн болохыг нь ухаарна. Тэрээр идэрснийхээ дараа Халкаараа энергийн ундааг дахин уухыг хүсэж байгаагаа хэлэхэд Халкаараа маш их цочирдов. Учир нь тэр Белзебубыг ундаанаас нь болж үхэх шахаад өшөөгөө авахар ирсэн л гэж бодож байсан хэрэг. Харин Белзебуб нойргүй хонох үедээ ундааг уугаад гинэт маш их эрч хүчтэй болсон ч хит их ажиллаж өөрийгөө хүчилснээс болоод өвцнөө тайлбарладаг. Мөн тэр энергийн ундаа чөтгөрүүдийн хаанд их таалагдаж чөтгөрүүдийн дунд алдартай болсныг нь хэлв. Тиймээс Халкаарааг илүү их хийх хэрэгтэй гэжээ. Тэр буруу ойлголцол үүсгэсэндээ Иесусаагаас уучлалт гуйх бөгөөд Иесусаач гэсэн дими тулаан хийлгүй өнгөрсөндөө баярлана. Халкаараа төрлөх нутгийнх нь түүнийг ад үзэж хөөсөн тул үйлдвэрээ энэ тээврээр нүлгэж тэдэнтэй ойр байх талаар бодож байгаагаа хэлв. Иесусаа тэднийг хангалттай зай байгаа тул хамт амьдарч хоолоо ээлжилж хийх болно гэв. Фалфашала хоёр Белзебубээс түүний тухай асууж шалгах нь Белзебубд их ихдүүтэй санагдаж аль нэг нь өрчөж авах талаар бодож эхлэхэд Иесусаа тэр даруй татгалздаг. Халкаараа Иесусаагаас өмнө хин нэгэнтэй үргэж байсан эсхийг нь сонирхон асуухад Иесусаа огт тийм туршлага байгаагүй хэлнэ. Халкаараа өөрийгөө маш залуу байгаа учраас иймэрхүү сэдв ярих дуртайгаа хэлдэг. Иесусаа түүнээс насыг нь асуухад Халкаараа ойролцоогоор 200 орчим настай бөгөөд энэ нийлхүүдийн хувьд бол харьцангуй залуу тооцогддог гэж хариулна. Тэр Фалфашала нараас хин нэгэнд сайн эсхийг нь асуухад хоёулаа ээжтэй л хайртай гэж хэлэх бөгөөд энэ нь Иесусааг маш их аж аргалтай болгодог. Дараа нь Лайка бүгдэд зориулж өглөөний цай бэлтэнэ. Гэвч хоолоо идэж амжихаас өмнө Лайка төрлөх нутаг руугаа буцах хэрэгтэйгээ дуулгадаг. Үүнийг сонсоод бүгд цочирдож Иесусаа түүнийг гэр бүлийнхээ нэг хэсэг шиг боддог тул ямар нэгэн асуудал гарсан эсхийг санаа зовнон асууна. Харин Лайка ердөө эгчийнхээ хормонд оролцох ёстойгоо хэлээд тэдний хүсвэл хамт явж болно гэв. Ингээд тэд бүгд хормонд оролцохоор Рока галт уул руу хөдөлцөөлөө. Тэд Лайкагийн нуруунд дээр суунгаа байгалийн сайхныг бишрэн явах хэдийч Халкаараагийн дотор муухаарч бүүлцэх шахсан тул түр амарч зогсохоор болов. Тэд удалгүй аллаа өргөжлүүлж зорьсон газартаа хүрэхэд хормонд зориулан цугларсан улаан луунууд харагдана. Тэднийг Лайкагийн охидын сургуулийн дүүнер нь ухтан авна. Цааш алхаж байх үед Халкаараа санамсаргүйгээр нэгэн тавг дээр гიშгчих бөгөөд нэг луу түүнийг хоол байна гэж андуурч шүүрч аваад буцаагаад тавьдаг. Тэд Лайкагийн эцэг эхтэй танилцах аав нь итэрхий чанга дуутай байсан тул бүгд чихээ дарахад хүрдэг. Лайка тэднийг сүйд залуутайгаа зогсож буй эгч Илайтайгаа танилцуулна. Халкаараа тэднээс хэрхэн нийлсэн талаар нь асуухад Ила тэд хүүхэд насны найзууд байсан бөгөөд 8 жилийн дараа дахин уулзах үедээ гэрлэнэ гэдгээ шийдснээ ярьж өгдөг. Гэтэл гинэт өөр төвд амьдардаг хэрцгий соёлгүй гэдгээрээ алдартай цэнгэр луунуудын овог дайрж орж ирлээ. Тэд түүдэн амьсгалаараа бүх зүйлийг хөлдөөж байлаа. Цэнгэр луунуудын өдөрдөгч Фура Илагаас эгч мөртлөө одоо хүртэл ганц бие байгаадаа шархлан хормигийн сүйтгэхээр эртнээ зарлав. Фура хамтрагчид нь галтуулыг тэр чигт нь хөлдөөх болно гэж сүрдүүлнэ. Улаан луунуудад өөр сонголт байгаагүй тул тэдэнтэй шууд тулдахар шийдэв. Энэ нь Фалфашала хоёрыг айлгсан ч Иесусаа бүгдийг нь зохицуулах тул санаа зовох хэрэггүй гэж тайвшруулдаг. Тэр үгсэн мэд жүжиглэж буй Халкаарааг дуудах бөгөөд нэг луу түүн дээр гიშгт өгөхөд л тэр сайн нэг хөдөлж эхэлнэ. Иесусаа тэдний шүүрэн авч зүхтах үед нэгэн луу дайрч хөлдөөхийг оролдох боловч Иесусаа галын шидэ ашиглаж сөрөг тогтлоо хийнэ. Лайка Фурагийн эсрэг зогсож тулдаж эхлэхэд Иесусаа хөндлөнгийн хүн тул дундуур нь орох хэрэггүй гэж бодон ажиглаж зогсно. Гэвч нэг луу гинэт түүн рүү дайрсан тул түнд зөрүүлж толдгоос өөр арга үлдсэнгүй. Тиймээс тэр луугийн толгой руу өшгчэн ухаан алдууллаа. Тэр Халкаараад хүүхдүүдийг нь аюулгүй газар руу авч явахыг даалгаад гэр бүлээ хамгаалахын тулд хамаг хүчээ дайлжлахад бэлтгэдэг. Тэр тэнгэр төөрч галаар бороо оруулж бүгдийн анхаарлыг татна. Бүх цэнгэр луунууд түүнийг бүсэлж нэгэн зэрэг дайрсанж тэр галын шидээ ашиглан гүрийгээ хамгаалав. Тэр тэднийг хяар цохиж бүгд газар тунцгаалаа. Улаан луунууд түүнийг үнэхээр хэтрүүлэгтэй хүчрэх гэдгийг ойлгох бөгөөд Фурач хүн яаж биеийн хүчээр лууг ялж чаддгийг гайхан мэл гайхаж хоцров. Иесусаа үүнийг ердөөл тууштай байдлынх нь үр дүн гэж тайлбарладаг.
Тэр Фураг өшгөлөхөд Фура цохилтыг нь төсвөрлөн мөсөн дайралтаараа хариу барьдагч Исуса Фурад ганцхан төрлийн л дайралт байгааг анзаарч галын шидээ ашиглан түүнийг ядах юмгүй дарж авна. Фураг анхаарлаа сулруулах үед Исуса дээрээс нь өшгөлөж хүчтэйгээрээ газарт унгалаа. Энэ нь босод цэнгэр луунуудыг айлгаж тэд бүгд нисээ цугтчихна. Лайка Исусаг өргөн бүгд түүний нэрийг дудуун ухаална. Гэвч Исуса галтуул руу цэнгэр луунуудын өөр нэг бүлэг ирж явааг харсан тул асуудал хараахан дуусаагүй анхааруулна. Замдаа Лайка ичигээ сайхан хуримлаасаа гэж хүсэж байгаагаа хэлэхэд Исуса бүх зүйл сайхан болно гэж түүнийг тавьшруулна. Тэд галтуулын ойролцоо очиход шидийн тойрогт орж ирж шидээс хоруулж буй цэнгэр луунуудыг олж харав. Тэдний хэн өрхөнд оруулсныг гайхаж байтал Белзебуб гарч ирээд халуун аршинд орох гэж ирснийг хэлв. Гэвч цэнгэр луунууд үүмээ самуу дэгдээсэн тул тэр чөтгөрийн шидээ ашиглан тэднийг шийтгсэн энэ байлаа. Исуса түүнийг 5 цэнгэр лууг хэлбархан ялсанд нь биширдэг. Гэхдээ Белзебуб өөрийгөө 3000 жил амьдарсан дээд зиндааны чөтгөр учраас энэ бол тийм зүйртэй зүйл биш гэдгийг онцлов. Белзебуб Исусаг өөрийн шудраг тулаанд ялж чадах болов уу гэж сониучрах боловч Исуса тулдах ямар сонирхолгүй байсан тул зүгээр л очиод түүний тэрчдэг. Исуса хилцээр хийхин тулд Фура хүний дүрдээ орохыг шаарддаг бөгөөд тэрч дуулууртаагаар зөвшөөрч тэднээс юу өсөж байгааг нь асууна. Лайка түүн рүү дайралтын үеэр учруулсан хохирлынхоо төлбөрийн хэмжээг харуулхад Фура ямар үнэтэй байгааг хараад нүдэндээ итгэхгүй байлаа. Гэвч Лайка хэрэг төлөхгүй бол үрдийн түлдэх болно гэж хэлсэн тул Фура дурамчхан төлөхөөр зөвшөөрдөг. Исуса цэнгэр болон улаан луунуудыг цаашид тулалтыг хориглох энхийн гэрээ байгуулах хэрэгтэй гэж бодно. Харин Фура улаан луунуудыг дарамтлах нь түүний амьдралын цорын ганц зорилго гэж гомдолно. Исуса хэрвээ гэрээг зөвшөөрөхгүй бол түүнийг баривчлана гэж зүрдүүлсэнд Фура гэрээг батлахыг зөвшөөрөхөөс аргагүй болов. Белзебуб өөрөө болон Исуса энэхүү гэрээний гэрчүүд тул хэн нэгэн үүнийг зөрчвөл ноцтой үр дагавартай нүр толно гэдгийг хатуу анхааруулдаг. Үүний дараа бүх луунууд хүний дүрдээ орж үдшилгийн үлдсэн хэсгийг хөгжилтэйгээр өнгөрөв. Бүгд тэр байтугай Фура хүртэл шинхэн гэрэлсэн хосод хамгийн сайн сайхныг хүсдэг. Гэвч Ила Фураг хизээж гэрлэхгүйдээ хэмээн тоглоом хийхэд тэр дахин урлаж түүнийг харааснаар энэ удаагийн дугаар маань өндөрлөнө. Энэхүү энэ удаагийн part 1 дугаар маань дуусч байгаа тул та бүхэн маань лайк болон subscribe дарснаар part 2 илүү хурдан гарах болно шүү.